Bạn nó Bạn nó Ồ, sao mà nó, để đi rồi sao không thể đấy Bạn sao mà nó Bạn nó Ồ, sao mà nó, để đi rồi sao không thể đấy Bạn Dạ, ở đây mình thấy gì, ở đây sẽ không rồi chứ nữa thà За тэн тэг одоо нийслэл Улаанбаатар хотоос Удстай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны найз залуу Сөхөчроос танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. Тийм, хартаас нэлгээсэн мэдчилгээг таньдаа дамжуулж өгье. Та хүлээм сонсох боломжтой байна уу? За, тэгвэл дамжуулж өгье. Юуны юм чамдаа энэхүү сайхан өрөө мэндийг хүргэе. Миний хараа өрөөг сайхан өнгөрүүлж байна уу? Мөн Юуны юм энэ хүү мэдлэгээ очих өдрийн мэндийг чамдаа хүргэж байна. Энэ хүү мэдлэгээр дамжуулаад чамдаа хичнээний хайртай гэдгээ хэлхийг хүссэн юм аа. Хайрлаж хайрлахад зүрх яаж догдолдгийг, хүн хүнээ дүүргэж бүтэн болдог гэдгийг чамаа салбай мэдэрсэн. Надад итгэж хайрлсан, амьдралд мандсан нарман юмшуу чимэн харийгаа уурлуулж гомдоож байсанд намайг үнэхээр их уучлаарай. Өнөөдөр болсон тэмцээнд төрүүлсэнднээс халуун баярыг хүргэе. Чимэн үнэхээр мундаг шүү чамдаа. Хязгааргүй хайртай юм шүү гэдэг. Аа дуучин гангагийн дуулсан тэргэл сар гэд сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёла хайртайхан танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгэж залгаарай. За. За. Тэнгэс талагатлаа, тэргэл сарн дартлаа, гарын юм чангатгаж, тэргэл сарн авхай. Тэнгэлхийн аргагүй, тэтэн зэцэн үгсээр, тэргүй нэгэн хатгаж, тэн угаа зэгсэн. Өөрхөнээр орлуулахын аргагүй, хөрхөн инэх, дүрийг чин мартахгүй, мартахгүй. Би чиний төлөө буцаа төрхөөс буцахгүй. Ганцхан удаа гэж гоцохгүй ч ганц удаагийн төлөө би цуцахгүй Нэргүй хүслийн гацаа ганц хадудлаа би нэцэхгүй Бороог үшүн бодол сангаж ойлаач Борхон зүрх нь гацахгүй Тулаан болж би чиний төлөө улаан болсон ч эцэхгүй Чамайг хүлээхийн од дэн тог чамаас өөр хүн толохгүй Даашин зны чин зэцэг нүдэн дээр мэн урагла Ашин зэ чин зэнээд нүдэн дээр чин дурла Хамд байдгийг чин мэдээ талган дээр чин урагна Хайрыг датсан бүсгүй сэтгэл санаагийн минь унагна Тэнгэс талаа гатлаа, тэргэл сарн дартлаа Гарын юм чангатгаж, тэргэл сарн авхай Тэнгэлхийн аргагүй, тэтэн зэцэн үгсээр Тэргүй нэгэн хатгаж, тэн угаа зэгсэн Өөрхөнээр орлуулахын аргагүй Хөрхөн инэх, дүрийг чин мартахгүй Мартахгүй Маргааш болсан ч мартахгүй бол яах вэ би Мандахгүй бол яахгүй маргааш энэ армэ Намдахгүй нь яахгүй зүрх нь явчин чи Маргахгүй бол зүгслэн гото чи Маргахгүй Тэгэхээр бид өнгөд сая хайрц залуу сөхөчроос санаа хайрт үсгүй дэлгэр баясгалантай илгээсэн мэдчилгээг хүргэж дууслаа. Зэрэг дэлгэр баясгалантайгаа олбогдъё байна уу? Байна уу? За тэгэхээр хоёулын нэрээ бичлэг болон үлдэхийн энэхүү мөчөө танд хайрцтай бас хандаад хэлэх үг байгаа болоо. Байна уу? Байна уу? А байна. Хоёулын нэрээ бичлэг болон үлдэхийн энэхүү мөчөө танд бас сөхөчроос хандаад хэлэх үг байгаа болоо. Баярлалаа. За тэгэлгүй яхав. Таних амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Амьдрал нь өргөж хадж жаргалаар дүүрэн байг. Оройг сайхан өнгөрүүлээрэ. Маргаашийнх нь ажил амжилт төсөө. За баярлалаа. За баярлалаа баяр та.